Өнөөдөр маш сонирхолтой туршилт хийнэ. За бид нар тийм кардоны хайрцаг хэрэг болно. За багш нь нэг талын нийцүүлэлд наачлаа. Ингээд онгойч хаагддаг ном шиг болно гэсэн. За дээр нь quiz board буюу сорилын авт их гэж байна. За цавуудаад цавуудсан дээрээ хийх гэж байгаа quiz board-о маш гоё байрлуулж байна. За ингээд нүхэлж байгаа шүүхтүүдээ гуртгынхаа зүг ашиглаад нүхэлж байна. За тойрод болохоор энэ цахилгаан хэлхээний бүтвч зурганд хэрэглэгддэг зургнууд аголт нь асуултууд буюу нэрсийн тавц. За нүхэлц. За хөнгөн цагаан эскоч агшин ашиглах гэж байна. За галтгоны хөнгөн цагаан цаас бас ашиглаж болно шүү хүмүүстээ. За тэг хамгийн урт хэмжээгээр нь дигналтиж авчгаад нарийн нарийн хайчилж байгаа. Харж байгаа хүмүүстээ. За энэ маань бидний цахилгаан хэлхийг үүсгэнэ. За одоо хооронд нь холбох хэсгүүд нь сайн харав уу? Ардталт нь тэмдэглэнэ. За тэмдэглэснийхаа дагуу нааж өгнө. За дараачих нь ингээд хос хосоор нь асуулт хариултаа холбож өгнө гэсэн үг. За ингээд холбоход энэ дээр давхцар таарч байна да. Тэгвэл давхцар таарч байгаа хэсэг дээрээ скотчор тусгаарлаж өгнө. Нарийн скотч ашиглаад. Тэгвэл болохоор хоорондоо контактлах буюу цахилгаан дамжуулагч нь тийм ээ. За ингээ бүгдийн скотчор тусгаарлсан учраас ингээ дээр дээрээс нь давхарснаа гэж харагдчихж шүү. За галтгын өнгөн цагаан цаасыг хуйлаад хадас хэлбэрт оруулаад нөхөлсөн нөхнөд рүүгээ оруулаад өгөлчиж байгаа. За ингээл асаагурын дусцсан асаагурын читингийн авч ашиглах гэж байна гэж байна. За интернетийн кабель эвдэрхийж хөвч утас гихмшлэнгийн нарийн утас ашиглаж холболтой хийн шүүхтүүдээ. За энд нөгөө хадас хэлбэртэй гаргасан шүү хүүхдүүдээ. Хадас хэлбэртэй гаргаснуудыгаа за тэгэхээр заавал ч хөнгөж хэлхээгээ шалгаж нааж өгнө шүү хүүхдүүдээ. За бидний нөгөө дуусцсан асаагураас авсан гэрэл маань яг энгийн цахилгаан хэлхээ байгаа. За энд жишээлбэл хэрэглэгч нь харагдаж байна. За энд дамжуулагч нь унтраалгад харагдаж байна. За энэ дотор нь болохоор батарей харагдаж байна. Гүдл үсгч. Тэр гүдл үсгч, хэрэглэгч, дамжуулагч, унтраалга гэсэн дүр байдаг бол дамжуулагч маань унтраалхныхаа үргийг хамт гүйцэтгэж байгаа. Ийм ингийн хэлхээ байгаа. За тэгвэл энийг хэлхээг ингийн хэлхээгээ одоо бид нар хийж байгаа quiz board-тойгоо холбож яаж хэлхэх вэ гэхээр нөгөө бэлдсэн цахилгааныхаа утасны гэдэг үзүүрийн ил гаргана. За үзүүрийн ил гаргаад гэрэлнийхаа гэрэлтгч диодныхаа нэг хөлтөө холбож өгнө. За энийг ингээд маш сайн холбоод одоо цахилгааны лен талаадаг цавуу за тэгээд нарийн скотч гэд ашиглаж болох сайн ороож хөдөлгөнгө болгож өгнө. Хөдлөөд байвал бас найдвартай биш хөвгтөдтэй. За харин нөгөө утасныхаа үзүүрийг эн унтраалга болгосон төмөртөө холбож өгнө гэсэн үг. За ингээд хийгээд энийг багшны энчээ наагаад хөдөлгөнгөө болгоод эхлээд өгсөн. За бас халаадаг цавартай хөвгтүүд бол хөдөлгөнгөө сайн бэхэлж өгч олно шүү хөвгтүүдээ. Болгосон. За ингээд багш нь болохоор нэлээд сайн бэхэлж өгсөн. За нэг утасны энэ дага нөгөө утасны энэ дага. За одоо энийг ингээд хаагаад за сайн хараарай. За эхний туршилтаа хийж үзье. За энд юу вэ? Унтраалга байна тийм ээ. За тэгвэл унтраалга маань энд чи хариун хаан байх уу харъя. Унтраалга гэхэлэр харж байгаа нөхдөд ээ асч байна. Амперметр амперметр мотор мотор цангла холбогдсон цангла
холбогдоогүй цанглаа. За хувьсах резистор, диод. За базар, хонх. Хонх анччлах байв. Тэгэхээр энэ дизайнаа хүмүүстээ багшин зүгээр ингэ гэсэн. Тэгэхээр одоо энэ англи хэлний хойлоо хэд ингээд цэрлэгч байгаа шинэ үг нь орчуулгатайгаа байж болно. За одоо дүүнертэй ингээд тооны хурд байлаа хэд тэтэн тэтэт тэт гэсэн хариу нэж нэм хасах үйлдэлүүд байж болно. За тэгэд бас одоо гариг эрхсийг нэрийн тогтоог юм уу гаригуудын зураг нь нэртэйгээ байж болно. Гэх мэтлэн нэг янз бүрийн хэлбэрээр хийж болно. За багш нь тэгэд өмнө нь хийжсэн хувилбаруудаа бас та нарт үзүүлээ. За энэ жишэдбэл физикийн хэмжигдэхүүнүүд байна. Энд болохоор томьёонууд нь. За тэгэхээр энэ томьёоны дагуу ажиллах хэрэгтэй гэсэн үг. За энд энэ гэрлээ хийцэн байна. За багш нь болохоор ийм хайрцагтайгээд энэ савхмодонд зис утсаа холбоод ингээд холбогдсон байгаа. За энэ зэрэгцээ холболтын эсэргүүцлүүдийн нийлбэр байна. Холбож үзээ хөтөтэй. За ингээд дуу гардаг бас хийж болно. За энэ ч бидний энэчлийн үтсэн архимедийн өвчин тийм ээ. За архимедийн өвчин чи хаав нь харъя. За энд байна. За бидний энэчлийн үтсэн блэ. За потенциал энерги мэдэн тийм ээ. За потенциал энерги энэ чи хаана байна? За гих чишний. За энэ агарын даралтын том юм байна. Агарын даралт, атмосферийн даралт гэдэг энд байна. За ийм байдлаар бас ингэж хийж болно. За энд болохоор багш нь энэ интернетийн кабелийн нарийн зис утаснуудыг холбож ашигласан байгаа. Энд нь болохоор мэдчилгээнд ийм мэдчилгээнүүд байдаг тийм ээ дуутай. За тэрийг ашигласан байгаа шүү хөтөлтэй. За тэгээ энийг хийхдээ ингэж нэг тийш нь харуулж хийхгүй одоо нөгөө ашиглаагүй үед батарейгаа дуусгаж гунтулд нэг үзүүрийн нээшээ харуулад нөгөөх нь нээшээ харуулад ингээд хийцээ ийм бас кэсборд дэж болно. За ингээд томьёо бодлоготой ингэж хийсэн. За энд болохоор нөгөө хөнгөн цагаан скотч ашиглаад атлын ингээд бүр битүүлээд наагаад ингээд хийцэн байдаг. За шилбэл энэ ч энэ гариг эрхстэй байна. За тэгэхээр энэ маань яг ихэр энэ хайрцагт дотор ингээд байдаг. За энэ ч болохоор ингээд гэрлээ хийцэн. За одоо энэ ч бархан сэт гариг байна тийм үү? За тэгвэл бархан сэт гаригийг энэ ч ингээд холбохлоор энэ маань асах хэрэгтэй гэсэн үг. За ингээд ийм гариг эрхсээр хийж болно. За ингээд артлын болохоор нөгөө хөнгөн цагаан скотч болон гал тогооны хөнгөн цагаан цаас ашиглаад хийцэн багш нь. За тэгэнгүүтээ тустай ингээд хайрцагт хэлхээгээ хийцэн. Тэгээ энэ дотроо ингээд хийгээд тоглолцдог ийм квиз борд бас байгаа шүү хүмүүстээ. За ингээд гариг эрхсээр хийж гин галактик тэнгэрийн эрхсүүд нарны аймагуд за тэнгэрийн эрхс нарны аймаг за ингээд бодлохууд томьёо зэрэг боломжтой бүх зүйлсээр хийж болно шүү хүмүүстээ. Амжилт төсөө.